Галб нутгийн зон болон нийт хамбогчуудаа за Хамбогт сум үүсгэн байгуулагчны 95 жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. 95 жилийн түүхийн хугацаанд галбчууд, хамбогчууд бид бас олон олон зүйл дээр амжилт бүтээл ариун одоо хөгжлийн түүчээ болж ирсэн. За мөн одоо цаашид 95-аас цааших жил урт хугацаанд одоо бодлого шийдвэрээ төлөвлөж Хамбогт ирээдүйн хотын төлөө одоо сум орон нутгийн удирдлага, сум орон нутгийн одоо иргэд хөдөлмөрчид бүхэн одоо ирээдүйн хотыг зогсоохын төлөө өдөр бүр, цаг бүр, минут бүр, хорон бүр одоо ажиллаж, хөдөлмөрлөж ирж явжээ. Тэгээд энэ хугацаанд, түүхийн хугацаанд Хамбогт сум маань дэлхийн хэмжээний томоохон уулуурхайн бүтээн байгуулалтыг амжилттай эхлүүлж, түүнийхээ үр шимийг нутгийн ард иргэд одоо үр өгөөжийг хүртэж олон сайхан бүтээн байгуулалтыг босгож ирж байна. Мөн одоо боловсрол, эрүүл мэндийн салбар, хөдөө аж ахуйн салбар, за мөн одоо аялал жуулчлал, байгаль орчин гээд олон салбарт одоо амжилт бүтээл одоо бүтээн байгуулалт зохицолсон ийм зүйлүүд болж байна. Цаашид одоо магадгүй 100 жилийн өшөө цаашид одоо 5 10 жилийн дараа бол Хамбогт сум маань одоо томоохон хэмжээний хот суурин болох хөгжлийн төлөвлөлт зургаа хийсэн одоо ийм амжилт бүтээл дүүрэн он жил байлаа. Тэгээд Хамбогт нутгийн зон олон нийт галбчуудаа одоо 95 жилийнхаа ойн баярын мэндийг дахин дэвшүүлээд одоо илгээрийн инк хамгаалан төрлөөрөө төвшин амгалан сайхан наадаарай гэж хүсэн өрөөмөр байна.